баян адраг сум шин цэцэрлэгийн өргөт төлөө одоо барьж байгуулж ашиглалтанд орулсан бол Хөсгөл аймгийн Чанбан өндөр сум мөн адил шин цэцэрлэгийн байртай боллоо. Чанбан өндөр сум цэцэрлэгийн нэгдсэн байргүй дөрвөн тусдаа байрлахад үйл ажиллагаа явуулдаг байсан юм байна. Улсын төсвийн 1.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шин байрыг барьж байгуулжээ. Мөн Хөсгөл аймгийн хатгал тосхон захирагчийн шин байртай болсон байна. Таны харж байгаа энэ байр бол анх 1925 онд ашиглалтанд орж түүнээс хойш 95 жилийн турш тасралтгүй хүүхэд ахчуудыг сургууль хүмүүжүүлэх үйлсэд өөрийн үүргээ гүйцэтгэсэн байна. Хуучин барилгууд олон жил ашиглагдаж цаашид хүүхэд сурах боломжгүй болсон. Тиймээс шин цэцэрлэг барих хүсэлтийг сумын удирдлагууд болон багш нарын зүгээс байнга тавьж байсан байна. Харин энэ хичээлийн жилд 100 мортой хүүхдийн цэцэрлэгийн барилгаа ийхүү хүлээн авч байна. Би ингэж бодож байна. Шин цэцэрлэгтээ ороод маш гоё эрдэн ном сурч бас хичээл маш гоё хичээл сурах гэж бодож байна. Шин цэцэрлэг тарахад гоё юм сурна гэж бодож байна. Боловсролын байгууллагад бараг 40 жил ажиллаж байна. За тэгээд 16 жил нь сүүлийн 16 жил нэг цэцэрлэг ихэрч ажилласан. Тэгээд анх орсон цагаас л ийм нэг сайхан байртай болох юмсан гэж боддог байсан. Тэгээд ингээд миний яг бодож ирсэн цагаас хойш ингээд 10 жилийн дараа би ийм сайхан байртай боллоо. Тэгээ одоо ингээд манай нутгийнхан бас баярлж байгаа баг. Ингээд би өөрөө бүр тойлын их баяртай байна. Шин цэцэрлэгтэй болсноор Чандгун өндөр сумын хүүхэд ахчууд эрүүл ая тухтай тоглог орчинд сурч боловсрох нөхцөл боломж бүрдэж байна. Хөрөнгө энэ цэцэрлэгээ барих хаалт олон жил одоо орнотгийнхан маань одоо сэргэлттэй тавьж ирсэн. Тэгээд энэ асуудлыг 2019 оны одоо төсөвт 1.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлээд одоо нэг жилийн дотор барьж ашиглалтанд оруулж байна. Хөрөнгө оруулалттай ажлууд бол төсөлд амжилт маань баггүй хэвчэж байгаа. За энэ сумын засаг даргын тамгын газрын байрлуулалт одоо өнгөрсөн жилд 3 тамгын газрын байрлуулалтлаа. За нийтдээ одоо 17 ийм боловсрол соёлын одоо чиглэлээр одоо барилга баригдсан байгаа юм. Энэ бол одоо сүүлийн жилүүдэд хийж байгаа боловсрол соёл шинжилгээ ухаанд хийж байгаа одоо томоохон хөрөнгө оруулалтуудын төсөл амжилт бол хийж байна гэж таавах ойлгошгүй. Бас нэгэн насжилт өндөртэй байр бол Хөвсгөл аймгийн хатгал тосгоны захирагчийн ажлын албаны байр. Энэ байр 2017 оны 4-р сарын 20-ны өдөр гал гарсны улмаас бүрэн шатаж их хэмжээний хохирол учрсан юм а. Өнөөдөр хүртэл захирагчийн албаны конторын байргүй байсан гэлээ. Энд 24 төрлийн албаа агч ажилладаг. Төрийн үйлчилгээг тасралтгүй явуулах үүднээс улсын төсөвт 1 тэрбум төгрөг тусгуулж богино хугацаанд барьж ийхүү ашиглалтанд орлоо. 17 оноос хойш ахмадын өргөө гээд 12, 13 хэрцээтэй байрлагт 24 тавлаа нэг дор сууж 2 жил үйл ажиллагаа эрхэлсэн. Хуучин тамгын газрын байрлал бол 79 онд аж ахуйн аргаар баригдсан нэг давхар модон байшин байсан. Энэ бол угаасаа ер нь бол олон жил болсон их хуурай хуурайшилтай байсан. Тэгээд сайхан байрлалтай болж өнөдр нэлтэндээ оролцож байна. Төрийн үйлчилгээний шинэ байртай болсноор хатгал тосгоны 3500-аар иргэн аж ахуйнгч төрийн үйлчилгээг хурдан шуурхай чирэгдэлгүй үзүүлэх боломж үрдэж байна. Архангай аймагт